Энэ оны 12 дугаар сарын 16-ны байдлаар Дорногов аймагт коронавирусны батлагдсан 32 тохиолдол бүртгэгдээд байна. Батлагдсан тохиолдлын 27 нь Замын үд суманд, 5 нь Айрг суманд байгаа юм. Батлагдсан тохиолдлын 483 хүнийг 100% шинжилгээнд хамруулсан бол Дам хавтлын 2225 хүний 93%-ийг шинжилгээнд хамруулжээ. Дорногов аймагт ковид арас халдварын маш батлагдсан 32 тохиолдол боллоо. Намууд суман дээр нэг тохиолдол нэмэгдсэн. За, шинээр нэмэгдсэн тохиолдол бол өмнө одоо онш батлагдсан тохиолдлын дам хавтал одоо нэг байрны хүмүүс байгаа. За, энэ хүн бол одоо эхний хоёр удаа шинжилгээ өгсөн байгаа. PCR-ын шинжилгээ. Энэ хоёр нь сөрөг гарсан. За, гурав дахь удаагийнхаа шинжилгээн дээр шинжилгээ эерэг гарч онш батлагдаж байна. За, одоо аймгийн хэмжээнд онш батлагдсан 32 тохиолдлын ойрын хавтал 483 хүн байна. За, энэ хүмүүсийг бол 100% шинжилгээнд хамруулсан. Нэгээс 3 удаагийн шинжилгээнд хамарсан байгаа. За, дам хавтлын 2125 хүн, үүний нэг 93%-ийг шинжилгээнд хамруулсан. 1982 хүн бол шинжилгээнд хамрагдаад явж байгаа. За, 14 хоногийн гэрийн тусгаарлалтын ер нь ажил тусгаарлалтын хугацаа дуусч байгаатай холбогдуулаад бас ойрын болон дам хавтлын хүмүүс тусгаарлалтаас гарсан байгаа. Тэгэхээр өнөөдрийн байдлаар бол ойрын хавтлын 89 хүн, дам хавтлын 207 хүн бол одоо ажил хяналтанд байж байна. Нийтдээ замуудын нэгдсэн эмнэлэг дээр PCR-ын нэг аппарат ажиллаж байгаа. За, мөн одоо зооны зөвчин судлын үндэсний төвийн явуулын лаборатори ирж нэмэлт хүчээр ажиллаж байна. За, энд бол шинжилгээнүүдийг одоо хийж байна. Ер нь бол ковид-19 халдварын нууц үеиг бол 14 хоног гэж байгаа. Тэгвэл энэ бол зарим хүн дээр өшөө богинохан байна, зарим хүн дээр өшөө урт байдаг нууц үе. Тухайн хүнийхээ биеийн организмын онцлогоос бас энэ хамаардаг. Тэгэхээр бид нар бол ер нь 21 хоног дотроо заримдаа бид 7 хоногийн давтамжтайгаар эрсдэл өндөртэй ойрын хавтал бид нар бол шинжилгээ авж байна. За, зарим тохиолдолд 14 хоногийн давтамжтай ингэж авж байгаа. За, энэ хүн бол одоо хамгийн анхны онш батлагдсан төмөр зүйн ажилчдын одоо тэр орон сууцнд амьдардаг ийм хүн байгаа. Тэгэхээр энэ бол нэг голомтл одоо манатар ингэж яваад байна л гэсэн үг. Тэгэхээр би юу хэлэх гээд байна вэ гэхээр энэ илэрж байгаа хэд удаагийн шинжилгээ хэд хоногийн давтамжтай авснаасаа олно биш. Нууц үеийн хугацаа бол зарим хүн дээр их урт байна гэдгийг хэлэх гээд байна. Одоо бол ердийн дэглэм рүү бид ороогүй шүү дээ. Өдөр тутмын ердийн байдаг дэглэмд ороогүй. Өнөөдөр бүх нийтийн бэлэн байдлын зэрэг буураад өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт ажиллаж байгаа. Тэгэхээр энэ өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэгт ажиллана гэдэг чинь аюул бас байгаа л гэсэн учраас энэ зэрэгт явж байгаа байхгүй юу? Хэллээ шүү дээ. Энэ өвчний нууц үе маш удаан байна. 2-3 шинжилгээний ар дээр бараг сарын ар дээр энэ хүн чинь өвдөд байна. Тийм учраас энэ манай бүс нутагт бол Улаанбаатараас ирж байгаа хүмүүсийн дунд ч гэсэн халдвараа тээгээд явж байгаа. Өнөөдөртөө мэддэхгүй явж байгаа хүн байхыг үгүйсгэхгүй. Тийм учраас бүх хүмүүс бол маш болгоомжтой халдвар хамгааллын дэглэмээр барьсан. Одоо дэлхийн нийтээр л энэ цаар тахлыг одоо байхгүй болголоо гэсэн цагт бид маск авч одоо чирийн дэвлэмдээ орох байхаа гэж ингэж бодож байгаа. Тэр болт бол маска маш сайн зөөх хэрэгтэй, зөв зөөх хэрэгтэй, гараан бүлээн савнтаасаараа угаах хэрэгтэй, ариутгах хэрэгтэй байна. Болж игэл одоо шаардлагагүй бол гадуур их явмааргүй байна.